Йод гэдэг бол ерөөсөн амьдралыг тэтгэгч одоо гол элемент гэж ярьдаг. Тэгэхээр биднэрт бол йод бол хамгийн хэрэгтэй элемент. Хамгийн хэрэгтэй боловч нөхөхөд хамгийн хэцүү элемент. Яг бол маш их идэвхтэй, маш их дэвэрдэг. Одоо жишээл монголчууд бид нар ер нь дэлхийн бүх практикт бол одоо йодын буруу хүнс хэрэглэснээс одоо чанаргүй хүнс хэрэглэснээс хит боловсруулсан хүнс хэрэглэснээс болоод бид нар нөгөө урд нь хүнснээс авчдаг байсан тэр йодоо авч чадхаа байлж. Өөрөөр бид нар урд нь одоо хүн өдөрт нь 200-аас 200 г мах иддэг байлаа гэхэд 200 г махных нь одоо тал нь одоо йодгүй өөрөөр хит боловсруулсан тийм гал усаа, хям, чансан тиймэрхүү хагас болсон бүтээгдэхүүн хэлбэрээр ирж байгаа учраас нөгөө ориг хүнс гэдэг чинь байхгүй болчихлоор тэр хэмжээгээр бидний авах ёстой бүх элементүүдийн хэмжээ бол 2 дахин буурж байна гэсэн. Үүнээс болоод ер нь ганц йод ч биш бүх элементүүдийн дутагдалд орж байгаа. Энэ дутагдалд орсон элемент жишээ витаминыг бол хүн уугаад болчдөг, тариулчч болдог тий. Бусад одоо магний, цинк, цайр одоо нэг бол бас таблеткаараа идчих болдог. Йодыг бол болдог. Яг бол йод бол байгаль дээр хоёр хэлбэрээр байдаг. Органик гэдэг одоо миний надад дотор йод байгаа. Миний идэж байгаа махан дотор йод байгаа. Миний идэж байгаа ургамал дотор йод байгаа. Тэ? Органик бус гэдэг нь бол ус, далай, тэнгис одоо юу гэдгийг те агаар энэ. Тэгэхээр бид нар бол хүн йодынхон хэрэгтэй йодынхон 95% бол хүнснээс авдаг. Тэгэхээр бид нар хүнсээ сайжруулах хэрэгтэй байна. Тэгэхээр бид нар бол бидний барьж байгаа зүйл болохоор 95% бид нар хүнснээс авдаг юм бол хүнсээ сайжруулъя. Малаа эрүүл болгоё. Дарайлан талбайгаа бэлчээрийнхэн даацаа зохицуулъя. За энэ бол урт хугацаа. Богино хугацаанд бид нар бас нэмэлтийн аюугаар явж болохоор хүнсээ баяжуулъя. Баяжуулахдаа бид нар бол байгалийн бус органик бус хэлбэрийг сонгохоос илүү органик одоо тийм яг хүнс мах нь ямар байдаг тэр хэлбэрээр нь баяжуулъя л гэж байна. Тэгээ энэ нь болохоор органик йод, био йод гэдэг одоо энэ лого ба шүү дээ. Энэ хөтөлбөр байгаа. Тэгэхээр энэ йодоор бид нар бол Оросын 3 институттай хамтарч ажилладаг. Манайх Орос Монголын хамтарсан компани. Тэгээ тэдний одоо шинжлэх ухааны бүтээл, патентуудыг Монголд нутагшуулж одоо үйлдвэрлэлдээ бид нар сүүлийн 5 жил одоо нэвтрүүлээд явж байна. Харамсалтай жоохон удаан хацтай байна. Гэхдээ бол өнөөдрөөс бол засаг тий төр бол энд бол анхаарал авах байх гэж байна. Хүний хэрэгцээ 150 микрограмм дэлхийн эрүүл мэнд байдаг тий заасан байдаг. Гэхдээ зөв йодыг, сайн йодыг хэрэглэснээр бол ямар ч хор байхгүй гэдэг нь Япончуудын туршлагаар гэж. Япончууд өдөрт 3000 микрограмм хэрэглэж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 150-ыг хэрэглэж байна. Тэгвэл Японууд ч аль хэдийн хордлогод орсон баг шүү дээ. Үгүй байхгүй. Бид нар загснаасаа, далайн байцаанаасаа, ургамлаас тэнд ургаж байгаа бүх юм нь йодоор баялаг байдаг. Тэгэхээр бид нар тийм чанартай хүнсийг Монголдо бид нар яаж бүтээх вэ гэдэг нь бол тэр далайн амтнд дээр байдаг. Тэр одоо эхийн сүүнд байдаг. Хүүхэд чинь төрөнгөтэй эхийн сүүгээ ургаа хэмбэрдэг. Тэнд чинь йод байдаг. Тэгэхээр тэр одоо зөв хэрэглэлбэрээр нь бид нар баяжуулж байгаа байхгүй. Тэгэхээр өндгөнд бол бараг 30-аас 40 микрограмм байна. Ер нь хамгийн боломжтой 50 микрограмм гэж идэг. За жишээл энэ жишээл бол энэ ундаанд бол бид нар 100 микрограмм байна. Энэ бол спорт ундаа. Тэ? Зүгээр энэ бол шар сүүгээр хийсэн ундаа. Энд бол шар сүүний ундаанд бол 35-аас 40 микрограмм байна. Өөрөөр хэлбэл хүүхдтэй өглөө сургуульд явахдаа маа гэдэг хоёрыг өгөөд явуулах юм бол хүүхд чинь хоёрыгоо уухад 80 микрограмм болчихж байгаа үз. 80 микрограмм гэдэг чинь хүүхдийн нормын 80%. Тэгэхээр бол энэ бол хүүхд чинь йодоос утгатай. Тэрнээс гадна хүүхд чинь хажуугаар нь бас өөр хүнсээрээ авч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол бид нар маш зөв хэлбэрээр л йод хангаж байгаа. За би яг реклам хийх гэсэн биш. Гэхдээ ямар ч байсан хэрвээ та нараа йодоор баяжуулсан одоо ийм хэлбэртэй те ийм логотой одоо энэ өдөөрөн дээр ийм лого байгаа. Ийм лого байгаа. Өндгөн дээр бас яг ийм лого байна те. Ийм логотой хүнсүүд байгалийн аргаар баяжуулсан йод юм шүү. Энэ хүнсүүдээ төлхөө авч хэрглэж энэ төсөлд бас тус болж өөртөө ч ирүүлжээд энэ аж ахуйн хэмжүүдэд гэсэн дэмжээрэй л хэлмээр. За баярлалаа. Сүүлийн 10 жил ямар байна гэдээ дахиад судалгаа хийгээд үзэхэд бол буцаад өссөн байна. Энэ маань ойлгомжтой. Ерөөсөө энэ йодыг бол хүн 98% нь хүнснээсээ авч яадаг л да. Тэгэхээр энэ хүнснээс авч байгаа далаагаас алслагдсан бол далайн одоо бүтээгдэхүүн ховор хэрэгэлдэг ийм орны хүн амын дунд йоджуулсан давсны хэрэглээ буураад ирэнгүүт буцаагаад одоо энэ йод тутлын эмгэгийн тархалт бол өсөж ирж байгаа. Ялангуяа одоо сүүлийн үед бол бага насны хүүхдүүдийн 1 хүртэлх насны хүүхдүүдийн дундах йод тутлын эмгэгийн тархалт бол өндөр гарч байгаа өссөн байдалтай байгаа. Энэ маань одоо айжмдаа ер нь бол жингийн одоо ургийн өсөлтийн багасалт, дээрээс нь жин багтай төрөх, одоо ойрох, давжаарах, бүр явандаа бол тэнэгрэл үсэх кретинизм гэж нэрлэдэг юм өвчлөлүүдийг үүсгдэг аюултай байгаа. Тэгэхээр одоо бид нар энэ йод тутлын эмгэгийг хөдөө тэмцэх үндэсний хөтөлбөрийн хэмжээний дайны арга хэмжээг явуулах шаардлагатай байгаа.